энийг дэмжихгүй байна. Дэмжихгүй хоёр үндэслэл байна. Нэгдүгээр засгийн газраас ийм агентлаг шатар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдын харьяанд байгуулна гэж орж ирээгүй. Засгийн газрын бүтэц зүрэлт хүүний асуудал бол Монгол Улсын ерөнхий сайдын үндсэн хууль заасан бүрэн эрхийн асуудал байдаг. Ерөнхий сайд энэ асуудлыг Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөөрсөж улсын их хурлд өргөн байрна гэсэн үндсэн хуулийн заалт байгаа. Ийм агентлаг байгуулна гэж Монгол Улсын ерөнхий сайдаас санал орж ирээгүй. Нэг. Монгол Улсын ерөнхийлөгчдөд энэ асуудал зөвшөөрсөгүй. Тэр учраас үндсэн хууль зөрчигдөх нэ гэдэг нэгдүгээр үндэслэл. Хоёр дахь үндэслэл нь одоо бид энэ төсвийн хуулиар дагалдуулж хоёр агентлаг шинээр байгуулахаар засгийн газраас өргөн баригдсан. Нэг нь гүйцэтгэх мэдлийн агентлаг, хяналтын агентлаг. Нэг нь цахим сайдын харьяанд одоо энэ цахим хөгж зохицуулалтын газар гэж. Одоо засгийн газар өргөн баригдаагүй байхад улсын их хурл агентлаг байгуулдаг болох гэж шүү дээ. Энэ улсын их хурл бид нар чинь энэ төрийн эмнэлтийн бодлого гээд баахан агентлагийн дэд дарга газруудыг цөөлж ийн барьж ийн гээд хэдхэн сарын өмнө яриад байсан. Одоо ерөөсөө эдгэн сар болоо шинээр дахиад 3 агентлаг байгуулах гэж. Энэ агентлаг болгон чинь даргатай болно. Айгуул дахиад машин унаа. Одоо энэ Хөрлөбаатар сайд энэ эдийн засгийн хөгжлийн сайд яам одоо хэдэн үнэтэй ер нь? Одоо энэ хуулиар чинь дахиад нэмээд шатар сайд гэсэн тэрлэг нөмрөх гэж байгаа шүү дээ. Шатар сайд болчоод одоо дахиад хөрөнгө оруулалтын агентлаг гээд дахиад шинэ агентлаг засгийн газраас өргөн баригдаагүй байх чинь төсвийн хууль дагуулад ингээд оруулж ирэх юм. Төрийн байгуулалтын байнгын хорооны хурлд миний бие суусан. Яам агентлаг энэ засгийн газрын бүцүүлэлт хүний асуудал төрийн байгуулалтын байнгын хорооны эрхлэг асуудал байдаг. Энэ асуудал төрийн байгуулалтын байнгын хороон дээр яригдаагүй. Би өөрөө тэр хурлд суусан. Ийм шинээр агентлаг байгуулж байгаа гэж огт яригдаагүй. Төнгө төсвийн байнгын ороо ингээ агентлаг байгуулаад ороод ирэх юм. Энэ одоо юм хулгайлдаг гэд хэтэрч байгаа юм шүү.